Аудио тэмдэглэлийг мен сонсоор орж ирсэн сонсогч та нартай маш их баярлалаа. Энэ удаагийнхаа дугаартаа 2020 оны 8-р сарын 10-ны өдөр Эвэр Цэгмэн сайтэд мань нийтлэгдэж байсан Япон айлт 10 хоног амьдрсан тэмдэглэл нэртэй өөрийн бичвэрийг та бүхэндээ аудио хэлбэрээр хүргэхээр бэлтлээ. Хүлээвч сонсноо. Япон ус, Япон хүмүүсийг хитгэн тэмдэг нэрээр тодорхойлоод орхиход тунчиг хайран, хүнлэг, соёлтой, хөдөлмөрч. Эдгээр үгс Япон хүмүүсийг хамгийн сайн тодорхойлдог гэдгийг бид бүгд мэднэ. Гэхдээ тэд яагаад хүнлэг гэж, ямар учраас соёлтой гэж, яагаад тэдний хөдөлмөрч гэдэг юм бэ? Энэ асуултанд хариулт өгөх гэж би Япон хүмүүсийн талаарх цоврол нийтлэлүүдэд бэлтгэн хүргэж байгаа юм. Өмнө удаад Монгол хүүхэд Японд цэцэрлэгт суралцсан тэмдэглэлээрээ 3 настай ананд хүүгийн адал явдал толгойрлон Япон багш нар Японд цэцэрлэгийн талаар мэдээлэл өргөж байсан. Харин энэ удаа манай гэр бүл коронавирусын улмаас Япон айлт хэрхэн 10 хоног амьдарч юу суралцаж, юу мэдэрсэн тухайгаа өгүүлнэ. 1-р бүлэг: Яагаад Япон айлт амьдрах болчих вэ? Японд очихнаас хойш 3 сарын дараа нөхрийн 1.5 жил хийсэн ажлын гэрээ дуусаж, энэ удаа гэрээгээ сунгалгүй ажиллаа солихоор шийдлээ. Энд COVID-19-ийн халдвар эд нэмэгдэж, онцгой дэглэм тогтоон, олны хөлийн газрууд хаалгаа барьж, сургуулиуд амраад байсан үйлдэл. Гэхдээ бидний амьдарч байсан хотод нэгч тохиолдол бүртгэгдээгүй байсан учраас хүний хөлөөс тийм зайдуу алслагдсан гэж хэлж болохоор хөдөө хот байлаа. Нөхөр ажил руугаа дуугаар хоёрч уулд авч ийж очих бөгөөд цайны цагаар гэртэ ирээд буцхыг тооцвол өсвөр замууд дөрвөн чудад угутааж ийсээр би хаан тамирчных шиг болсон байлаа. Өдөр тутамд ийм хүнд бэлтгэлтэй байхын зэрэгцээ өглөө 6 гэж эхлээд орой 20-21 цаг хүртэл ажилладаг учраас бидэнд хамт байх цаг тунж баг. Энэ л бидний ажиллаа солих гол шалтгаан болж байв. Гэтэл вирусын халдвараас шалтгаалan иргэн тойрныхан бүгдэл аюулгүй газраа үлдхийг зөвлөж байсан ч бид хоёр вирусын энэ үеийг эсрэгээр нь давуу талаа болон ашиглахар шийдсэн юм. Аялагч жуулчид багасч энгийн үед гэрхэх газар ч олддоггүй Токио өнөөдөр ил хөл эн тэнд маск зүүсэн ганц нэг хүн яарч яваа нь мэдээгээр харагдана. Ийм л үед Токио орчмын байруудын төрөөс арай хямдарч толгоо мөнгөхгүй буюу байранд ороход төрөөсийн мөнгөөс гадна зайлшгүй өгдөг бэлэн мөнгө, барьцаатай адилхан боловч буцаан олгодоггүй ийм толгоо мөнгөхгүй байрууд элбэг олдож эхэлсэн нь бидний хувьд олз болох байлаа. Ганц дутагдал нь аслагдсан энэ хотоосо Токио явж байраа үзэж сонгоод эргээд нааш ирээд буцаа дахиад Токио явах уу? Эсвэл эндээсээ сохроор нэг байр сонгож төлбөрөө төлөөд шууд яваад орох уу? Ийм хэцүүхэн сонголтын өмнө ирлээ. Хүүхэдгүй бол ямар байрээсэн ч болох юм. Аав ээжүүд хүүхдтэй эрүүл, цэвэр, аюулгүй орчныг нь бүрдүүлж өгөх хэрэгтэй учраас бидний шаналж байсан зүйл энэ л байлаа. Чиг хөгцөн дидэгдчихсэн байранд орвол хүүхдийн уушгинд тум уу? Хитрхи бохор байвал байж сууж чадахгүй. Гэтэл Токио руу явъя гэвэл багадаа 2 өдөр нэмээд бөөн зардал гарна. Гурвуулаа Apple нэг талдаа 500-аас 600 орчим мянган төгрөг зөвхөн унааны зардал зарцуулагдана. Нэмээд вирусын эд тархалтын үед 3-ын 3-аа явах нь эрсдэлтэй. Гэтэл очиж үзэхгүй бол адаглаад л сүнстэй байранд орчихвол яах юм бэ гэсэн айдас үртэл нэрмээс болох нь инээдтэй. Байрнаас гадна төв суурин газруудад гадаад иргэд байтугай дотоодын иргэдэнч ажилгүй дэж засгийн газраас иргэн бүрт 10 мянган ян буюу 2.6 сая орчим төгрөг олгохоор шийдвэрлээд байсан юм. Тиймээс сохроор байрандаа орлооч очоод ажил яах вэ гэх хэрэгэлзээч давхцаж байлаа. Гэсэн ч бид хоёр угаас бүхнийг болгосоор бүтээсээр ирсэчэр энэ удаа ч гэсэн чадна гэсэн итгэлтэйгээр адил явдлынхаа зах зөх рүү хөтлөлцөн орохоор бүрэн шийдсэн юм. Энэ үед Такуми Асайсан бидэнд татгалзахын аргагүй санал, санал гэхээсээ илүүтэй тус хүрэхээр болсон билээ.
Тэр арай офисаасаа видео кол хийж танилцсан нүдэнд дулаахан залуу ир Такуми Асаи-сан бол анх нөхрийг Японд ирэхэд тосон авч өмнөх ажилд нь хүргэж өгөөд байр сууцыг нь хүлээлгэж өгж байсан ажил зуучлалын компани ажилтан юм. Өнгөрсөн 1 жил хагас хугацаанд тэрээр ажилласаа гарч өөрийн гэсэн IT чиглэлийн компани байгуулжээ. Такуми-сан бидний нөхцөл байдлыг сонссон даруйда Сайтама дүүргэдэх өөрийн гэртээ ирж амьдрах санал тавилаа. Энэ саналыг тавихаас өмнө тэрээр өөрийн эхнэртэйгээ ярилцсан зөвшөөрөл авсан байсан бөгөөд дөрвөн настай хүүтэй учир байр алах хүртлээ гэрийнх нь илүүний хөрөнд байвал хөлөө ройны үед хоёр хүүхэд мэн ч гэсэн хоорондоо даглаад дэмтэй юм биш үү гэлээ. Удалгүй чат ахиад дуурч Такуми-сан гэрээ танилцуулсан бичлэгийн мессенжерт илгээсэн байх нь тэр. Түүгээр зогсохгүй Такуми-сан өөрийн компанидаа төгсөөг ажиллуулах санал тавьж, одоо байгаа цалингийн 2 дахин нуулсантаа тэмцэх хэмжээнд өсөхөө илэрхийлв. Энэ нь тэмж амархан шийдвэр байгаагүй бөгөөд компанид баггүй эрсдэл хариуцлагыг нэмж байгаа хэрэг. Хамгийн гол нь төгсөн өмнө нь IT чиглэлд ажилласан туршлага огт байхгүй нээр тэр чиглэлд сургуульд байтгаа сургалтч төгсөөгүй байдаг. Харин Япон хэлийг Япон хүн шиг эзэмшсэн чадвар англи хэлээр IELTS-ийн өндөр оноотой дээр техникийн авиаста байсан түүнийг цаашид чадна гэх итгэлийг Такуми-сан өгсөн юм болов уу? Ингээд гинтл бидний хамгийн хүнд асуудлууд бүгд нэг доор идчидийн гимээр арга замаар шийдэгдчихэн тэр. Харин одоо хааш нь Ид Бадарч яваа 3 настан байна. Айлд очиад ямар ааш аяг гаргах бол гэхээс яс автталцаж хөсч яхарна. Угаасаа хүнд төвөг дохторгүй миний арын шин үл итгэх байдал болгоомжлол минь энэ удаа аргагүй дэ дарагдаж тохирох байраа алтал хамгийн сайнараа хичээндэ гэхээс өөр зүйл дотор үл ботогдно. 2 дугаар хэсэг Такуми Самба түүний гэр бүл. Арал хотоосаа гарч Токиотой нуруу залгаа Сайтама дүүрэг рүү хурдан гал тэрэгээр давталгаж байна. Ача бараагаа хөргөлтийн компанид татгаад өөрсдөө ганц өдрийн хэрэглээгээ багтаасан чимдантаа л явдаг аж. Гадаа бороо уйлж болоод л ерөөс огт мэдрэхгүй танихгүй газар руу, танихгүй хүмүүс рүү, танихгүй айл руу зорно. Айдастай боловч баяр жаргалтай нөхөр бит хоёр хэсэг байгаад л бие рүүгээ харж юу ч ярихгүй инээмсэглэнэ. Юу л хийгээд байна да бид хоёр. За зүгээр дээ хоёулаа ийм адил явдал дуртай шүү дээ гэд харцаараа ярилцаж байгаа нь тэр. 20-30 хүний судалтай нэг гал тэргэнд 2-3хан л хүн сууж байна. Байс хийгээд л нэг өртөн дээр зогсохч одсон газар бүр давтагдаад байх шиг нэг хэвийн, саарал, шаргал, цагаан өнгийн байшингууд ирээлжлэн өнгөрнө. Тэгш тэгш нэг юм ирлээ. Хурдан галт эрэг өглөөний 10 цагаас хөдлөөд оройн 17 цаг өнгөрч байхад Такуми-саны гэрийн ойролцоох өртгөн дээр ирж зогсох нь тэр. Японд өртөө олгон дээр 24 цагийн дэлгүүр, худалдааны төв аятай элдв үе тогшил бүхий, шилэн хоргон дэлгүүрүүд, номын худалдаа, үргэлжид олон хүн бужигнаж байдаг хоолны газар, ундаа шүүс ирээжлүүлэн өрсөн автомат машинуудтай. Нэг бүрчлэн ороод явчихвал галтэргнээсээ хоцрох нь дамжиггүй. Гэхдээ сайн анзаарвал дандаа л галтэргэн цугж байгаа эсвэл яарч байгаа хүмүүс зориулсан эдлэлүүд байна. Гадаа бороо орсоор л байлаа. Төгсөө Такуми-сан хоёр байс хийгээд л утсаар ярьж би энэ зогсож байна та хаана вэ? Тэрний хажууд энд тийм марагдж байна гэх мэт үгс японоор орсон. Тэгж тэгж хүүхдийн судал ардаа бэхэлж, дээгүүр нь борооны хамгаалалт бэхэлсэн ундаг дугуй төрсөн ир. Инээмсэглэн тэрхэн тэндээс ирлээ. Төгсөө бид хоёртай харьцуулахад арай жижигхэн мэтэйч, офисын ажил хийдэг гэхэд ямарч илүүдэлчингүй, алаг мэстэй энэ залуу, уулзсан даруйдаа л өөртөө тунчиг итгэлтэйгээр нэрээ тод хэлэн танилцуулчаад, гэрээсээ шүхэр авч гараагүйдээ надаас уучлалт гуйгаад цаашаа алхлаа. Төгсөө тэр хоёр өчигдөрхөн л уулзаас алсан юм шиг чанга чанга инээлтэн явх нь сонихон. Хүн, машин, ундаг дугуйчт нь хилэлцсэн юм шиг эвтэн найртай сүлжилтэн зөрдөг. Төгсгөлд нь ихээ том солонгийн зоргтой замын эцэст Такуми-саны байр байлаа.
нилээд орчин үеийн байрны хоёр давхарт тэднийх байна. Хаал гонгоход нүүр дүрэн инэмсэглэж гэрийн шахаа бэлдэд зогссон тэр эмэгтэй бол миний хамгийн хайртай япон хүн Мика Чаям. Тэр бүсгүйг анхаарсан мөч энэ байлаа. 9 сар гаруйтай тулгар биетэй нэмэгтэй эрх 10 хоногт надад ахуйн болоод сэтгэлийн ажлуудад тунчиг ихийг өөрийн биеэр үлгэрлэж сургах хүлээ. Биднийг орж ширээний ард тоглоход аавынхаа үр дээр нүрээ гараараа тагласаар ирж суугаад 30 минут орчим тэрэлчгээрээ ичим хийрсээр суусан хөө бол тун удахгүй айлын ганцаас айлын том гих статуст шилжих гэж байгаа 4 настай Тамаки хөө байв. Тамаки цэцэрлэгт явдагч онцгой дэглэмийн үед гэртэй байгаа нь энэ юм. Гурав. Тэдний бидэнд бэлдсэн бэлгүүд. Өдөржин холын замд явсан бид гуравт хоол идэх ямар ч боломж байсангүй. Үнэндээ Японы галт тэргэнд хоол өнөртүүлэн идэх уцаар ярих нь том бүтээлэг. Бусдын орон зайд халдаж байгаа хэрэгэлтэй. Иймд өсөж алжаасан бид гурав орж ирсэн даруйдаа ширээний ард тухалцгаав. Ингээд тэд бидэнд зориулсан бэлгүүдээ нэг нэгээр нь өгч эхэллээ. Би ил бэлэг гэж бодоод байгаа болохоос тэд үнийг бэлэг гэж огт хэлээгүй юм шүү. Мисо шүлгийн болон будааны аяг, цайны аяг, тавг зэргийг юун төрөнд нэг бүрчлэн худалдаж авчээ. Хүүд хүртэл хагардаггүй хөнгөн цайны аяг сонгож, амсар томтойхон будааны аяг авсан сэтгэл гаргасныг нь илтгэн. Үгүй ер нь бэлдээ тавьчихсан байна гэдг нь л сэтгэл шүү дээ. Дараа нь бидэнд хүнжил гудас, дэр, шинээр худалдаа авснаа өгөө. Баг насны хүүхэдтэй гэж сонсоод гудсан дээр нь шээс нэвтрүүлдэггүй бүтээлэг хүртэл авч тавьж гадуур нь углааг нь хийжээ. Бас бороотой өдөр чийгтэй байж магадгүйгээд халан үлэгчээр чийгийн сорон хуурайлжээ. Оройн хоолны дараа Такуми сан өрөөрөөгөө явчихад эрэхтэй төгсөө цоо шин алтан ягаан өнгөтэй макбук барьчихсан ирлээ. Шинэ ажилд орж байгаа юм чи шинэ компьютер заавал хэрэгтэй гэж тэр хэлв. Уггүй ер нь бид нар хаана ирчих вэ? Яагаад ийм зүйл бидэнд тохиолдоод байна гэж бодхоос инээд хүрээд итгэж өгөхгүй байснаа оройн яриа жаахан хаалж эхлэх үед Такуми сан утасныхаа Google Translate хэсэг дээр нөхөр чинь их сайн хүн учраас би дэмжихийг хүссэн юм гэж өчээд зөвхөн надад харуулсан учир ахин цаашаа шалгахыг хүссэнгүй. Бүх Япон хүн ийм гэж юу гэвэл үгүй л болов. Хүнд төвөгдөхгүй гэдэг шиг хүнийг ч өөрт нь битгий төвөгдөөсэй гэж боддог орчин үеийн Япон хүмүүс нэг талаараа их хүйтэн гэж Такуми сан хэлсэн энэ асуултын минь хариулт болмор санагдана. Дөрөв хамтран амьдрах дүрм. Тэр оройно бид хамтран амьдрах дүрмүүдэд ярилцлаа. Дүрм нь дүрмгүй л байх. Яг л гэрте байгаа юм шиг өөрийнхөөрөө байх. Тус тусын өрөөнд ороод хаалгаа хагаад алга болчихвол хүндийн ухраас аль болох хамттай байлцаж би биедээ эвгүй сэтгэл төрүүлэхгүй бол болхон дэр гэж Такуми сан хэллээ. Нэрэл тийм. Манад альжилсан гийчинч хаалгаа хагаад үхсэн амьд нь мэдэгдэхгүй өдөржин унтаад эсвэл таг алга болчихвол надад таатай байх билүү. Ер нь хэрвээ би гэртээ хүн байлгсан бол юу хүсэх байсан бол гэж бодон цаашдын өдрүүдийг өнгөрүүлэх нь зөв юм байна гэж тэр үед шийдсэн юм. Галтагооны хэсгийг ашиглахад ч дүрэн байхгүй. Хүссэн үедээ хүснээрээ ашиглаж болно. Гэхдээ оройн хоолыг Мика Чан хийнэ. Өдөр өлсөд яхаа мэдхгүй байвал Мика Чанд хэлж болно. Такумисан амралтын өдрүүдэд бууз, банш, бифштекс, бодаатай хоорог зэргийг өөрөө хийгээд хөлдөөчгдөг учраас өдрийн цагаар түүнийг халаагаад идэхэд л болчихно. Хэрвээ түүнийг идмээргүй зөвхөн өөрөө л хийж идмээр байвал хүснээрээ л хөдлөн. Угаалгын өрөөнд 2 сагс байна. Нэгэнд нь хуурай угаалга хийлгэх, нөгөөд нь энгийн угаалга хийлгэх хувцас хуваагаад хийнэ. Угаасаа л угаалгын машинаар угааж байгаа юм чинь санаа зовлтгүй хийж яваарэ гэж Мика Чан энэ амсгэлэн хэллээ. Бидэнд гоо сайхны хэрэглүүдээ хийх сагс мөн л бэлдэж өгсөн бөгөөд хажууд нь цасан цагаан гарын альчуурууд өрж тавьжээ. Хүсвэл энэ цагаан альчууруудаас авч ярьчих, хүсэхгүй бол хагас боловсруулсан энэ цаасаар арчаарай гэлээ.
вирусын үед гараа арчсан альчуураараа нүрээ арчихын зохимжгүй дээр хэт цэвч хүн байвал нүрээ альчуураар арчдаггүй гэдгийг Микачан тооцоолжээ. Харин Тамаки анд хоёрын альчуурыг тусад нь байрлуулж, тус бүрийнхэн дээр нэрийг нь гараар бичиж наасна нь өхөөртмөр санагдана. Гэр бүлийн гишүүд орой бүр усанд арах бөгөөд шүршүүрт орохын хажуугаар халан устай ванд хэсэг зуур хэвтэн алчаал ядаргаагаа тайлна. Халан устай ваны галтгооны өрөөнөөс автоматар удирдах болдог учраас Микачан хоол хийж дуусах үеэрээ автомат удирдлагаараа ванд ус тосож хоолоо хийж дууссаныхаа дараа хоолны үнрээсээ салаад ширээний ард суув. Нэг удаа дүүргсэн халуун устай ваананд гэр бүлийн бүх гишүүд ээлжлэн ордог уламжлалтай бөгөөд өдөр бүр усанд ордог усад угаасаа хэр гэж байхгүй нээр шүршүүрт орсны дараа тэр ваананд ордог учраас санаа зовх зүйлгүй. Ванта усанд 7-8 хүн ээлжлээд орно гэхээр миний санаанд нэг л бууж өгөхгүйсэн ч Такуми-сан сайтар тайлбарлаж өгсөний дараа их зөв шийдэл шиг санагдах болов. Ван сүлийн хүн усанд арах үед хөрчгсөн байдаг учраас тусгай товчлуур дээр дарж халаадаг аж. Шүршүүрт орж явах хугацаанд харин ванныг тусгай тагаар таглан биеэ угааж байгаа бохир ус орохоос хамгаалдаг. Хэрвээ хүсвэл ванта усанд алжаал тайлах ургамал, бодис, хөөс зэргийг уусгадаг юм билээ. Микачан усанд орсны дараа үсээ заавал сэнсдэж хатаадаг бөгөөд намагч ус хэрглэж байхыг санал болгов. Гэвч би нөхрийг ажилласаа ирсний дараа биеийн чилээгээ гаргахаар хүрээлэнд гарч багадаа 30-40 минут гүйсний дараа ихэвчлэн оройтож усанд орно. Энэ үед сэнс ашиглавал хэдийнэ унтчихсан Микачаныг сэрээчихвэ гэхээс юм бэ. Үсээ хатаахгүй гарчраад байгаа намайг анзаарсан Такуми-сан Микачантай ярилцсан бололтой. Тэднийг өглөөний цай дээр Мика газар хөдлсөн ч сэрдэггүй учраас унтсны дараа чимээ гарчхан гэж огт санаа зовж болохгүй өөрийнхөөрөө байгаараа. Хүүгээ ч гэсэндээ чимээгүй ээ гэж их цагнаад хэрэггүй шүү гэж тэд инээлтэн ярав. Микачан газар хөдлсөн ч сэрэхгүй. Тийм бат бөх үндсдэх нь сайн хэрэгэлтэй. Гэхдээ удахгүй нь яраалж олон шин найргүй ханах бүсгүйг сэрээч үхийгийн хайдас арилсангүй тэр хивээрээ үлдсэн юм. Оройн хоолыг Микачан хийж явах учраас би оройн хоолны аяг тавгийг угааж тэр хавийн цэвэрлэгийг хариуцан хийж байхаар тогтлоо. Аяг угаах гэдэг хоол хийхийн хажууд юухан ч хилээдээ. Тэгээд ч энэ гэрт хийх ажил олдчихлээвэл надад баяр баясгалан болоод байлаа. Тавдугаар хэсэг Микачан. Микачан 14 хоногийн дараа эмнэлэг тэмтэж амарчгаар товлсон байлаа. Гэсэн ч тэр гидсэн томл олчихсан болохоос биш би давхар гих ямар ч шинжгүй. Өглөөний 6:30-аас 7 цаг гэхэд босоод ухаалаг эко угаалгын машиныхаа шүнжин угаасан хувц сэргэллүүдийг нэг бүрчлэн татаж сэгсэрч хатаана. Микачаны хатаасан ямар ч хувцыг эндүүдэх шаардлага гардаггүй. Бидний угаалгасан хувцыг эгэл дэлгүүрийн лангуун дээр тавих гэж байгаа мэт нимбайлан ивхэд сагсанд хийж өглөө сэрэхэд өрөөний үдэнд тавьчихсан байна. Микачан өглөө гэр бүлийн бүх гишүүдийг боссны дараа Алекса гэж Алексаг дуудан гэрийнхээ хөгжмөр хөнгөн химнэлтэй эсвэл сонгодог айс тавин бидний өглөөг эхлүүлнэ. Тэдний хоёр өрөө наран талдаа учир өглөөний нар бүх гэрийг гэрэлтүүлнэ. Тоос шараагүй, нарны гэрлэр дулаацсан, тайван, цэвэр агаар үнэрцэн эрт өглөөгөө эхлүүлэхэд тэр өдрийг ирч хүчээр дүүрэн өнгөрүүлж эхлүүлэлгүй азансан бүх төлөвлөгөөгөө яг одоо суугаад эхлүүлэхэд ч бэлэн тийм их эрчмээр цэнэглэгддэг билээ. Ингээд бид өглөөний цайгаа уусны дараа Микачан ойрхон байх цэцэрлэг түрээлэнд Тамакиг салхитлуулахын зэрэгцээ өөрөө ч бас хөдөлгөөн хийх зорилгоор алхахаар явна. Энэ хооронд би хитгэн хоноод амарчих гэж байгаа ч бидний төлөө өөрийн орон зайгаасаа хуваалцаж байгаа Микачаныг илүү цэвэрхэн орчинд байлгах, өөрийн амьдарч байгаа орчныг ч гэсэн цэвэрлэг зорилгоор гэрийн цэвэрлэгийг амжуулна. Цэвэрхэн гэрийг цэвэрлэж байгаа хэрэгэлтэй. Үүн дээр нэмээд тоос сарах, шал угаахыг хүний гарын оролцоогүй хийчихдэг автомат машинууд нь байгаа учраас бүгд хийх ажил алдахгүй. Нэг удаа ихэл сайн хүн болж гэрийнхээ өнцөг болонгуудыг тоос сорогчор соролтол Такуми-сан тоос сорогчны тэр чанга дунд
дургуу гэдэг санаагаа далтхан илэрхийлж, түүнээс хойш тоос орогчонд ч гар хүрэлгүй автомат машинд нь даатгах болсон билээ. Ингэж тоос арчсан өдрүүдэд Такуми-сан, Микачан хоёр өнөөдөр гэрээ цэвэрсэнд маш их баярлаа, маш том дэм болсон шүү гэж ёс юм шиг хэлнэ. Ийм талархлын үгний дараа юу ч хийгээгүй шахуу би ичнэ гэж жигтэйхэн. Микачан жижигхэн бийтэй, хөнгөн алхаатай, нүүрэнд нь үргэлж инээмсэглэл тодрон гэрэлтэх бөгөөд гэр бүлийн бүх гишүүдийг гэрээс гарах, гэртээ ирэх бүр цаваа дугаар, гэртээ тавтай морил, сайн аваад ирээрээ химээн үдэж өгтөн. Эсэргээрээ гэрээс гарч байгаа хүн явчгаа дэрээ, ирж байгаа хүн би ирлээ химээн хүндэтгэлийн үгээр мэд мэдэх нь Япон хүмүүсийн бас нэгэн нийтлэг соёл ажээ. Микачан өдрийн цагийн хүү Тамакида зориулна. Хамтдаа ном унших, оригами хийх, зураг зурах, хичээлийг нь давтуулах зэрэг чанартай цагийг зарцуулж, зочны өрөөний ширээн дээр багар отоход 1 цаг 30 минут орчмыг тоглоно. Одоо нэг өөрт зориулах завтаа болсон Микачан үргэлжлүүлэн өрхийн тооцооны дэвтрээ хөтлөх, баримтууд устгах, эсвэл дэвтэр дээрээ тэмдэглэл хөтлөх, компьютероо асан аниргүй сухаж, үүний дараа тэрээр буудан дээр бяцхан дэр байрлуулан хагас хевтээд нүдэйнэн хэсэг амс хийх нь түн чиг эмхтээлэг бөгөөд хүчрэхэг харагддаг юм. Оройн 16 цаг болоход хоолны бэлтгэл хийж эхэлнэ. Микачан хоолыг хөвчлэн интернетээс эсвэл хоолны номон дээрээс харж хийхэд харагдана. Хоол хийхдээ үсээ шарсан хуурсан хоолны үнрээс хамгаалах төдийгүй хоолнд үс орохгүй гэж болгоомжлон шууж альчуураар бон бүх биеэ хаалгалсан ханцуутай хормогч өмснө. Энэ хоёроо өдөр бүр угааж ариутгаад ням байлан эвхэж хураана. Дөрвөн том хүн, хоёр хүүхдийн хоол баггүй. Ингэхдээ хоолнд үндсэн хэсэг буюу мах, банш зэрэгс гадна заавал ямар нэгэн ногооны салаад, будаа, мисо шил зүрийг багтана. Заримдаа хоёрч үндсэн хоолыг оройн хоолныхоо менюнд төлөвлөсөн байдаг. Бүгд маш бага бага боловч бүгдийг нь эцсийн дараа ямар их эцнээ гайхаж суусан өтер олон. Хоол хийх үеэр Микачан бит хоёр Google Translate ашиглаж, эсвэл Микачаны англи хэлний номын тусламжтайгаар ойлголцсон, би хоол хийх явцад чадлынхаа хэрээр хуруу нэмэрлэж, хагас тутуухан боловч халуун дулаан яраатай цаг хугацааг өнгөрүүлдэг байлаа. Би японоор, харин Микачан англи хэлээр ярьж сурах хүсэлтэй учраас аль алиг нь хольж сэлэн ижиг санаа зовхыг мэдэхгүй хоорондоо ярилцаар бид хоёр бибинийхээ ажил мэргэжил, нөхрүүдийнхээ тухай өөрсдийн харийн түүхээ ярилцаж амьдсан билээ. Хэрвээ бид хоёрын яриаг нөхрүүд хөндлөнгөө сонссон бол хөхинэд нь хөрөх байсан бахтай гэж одоо бодогдно. Англи, Монгол, Японыг ойлсон тийм яриа бидний дунд өрнөнө. Ийм ярилсан үед би Микачаныг жирэмсний амралтаа авахаас өмнө хор тавдартай хүмүүсийг асардаг сувилагч байсныг, өглөө 8 цагаас орой 20-21 цаг хүртэл ажиллаад, заримдаа хүнд өвчтнүүдээс шалтгаалan хүүхдээч цэцэрлэгээс нь авч чадахгүй оройд уулдаг, бусдын төлөө өөрийн амьдралыг хойш тавин явдаг байсныг мэдэж үлээ. Түүний маш цэвэрч, хөдөлмөрч зан, түүний мэрэгжилтэй нэг талаараа холбоотой юм байна шүү дээ гэж бяцхан нээлттэй хэд хийж байлаа. Мөн Микачан, Такумиса хоёр төгсөө бид хоёрын адил дунд сургуулийн нэг ангийн сурагчид төдийгүй сургуулаа төгснөөс хойш олон жилийн дараах ангийн уулзалтын үеэр бие биедээ татагдах болж, гэр бүл болж, үр хүүхэдтэй болсон гэд олон түүх минь яг адил гэдгийг бидтэй хэд мэдэж авсан юм. Сонин очир шүү. Орой бүр ийм олон төрлийн хоолыг гар хуруунд бүжиглэх мэт урлагтай, урамтай бөгөөд төвөггүйхэн бэлдэх Микачаныг би хараад бахархна. Тэгэхээр л үгүй эн чинь амар амархан гэд нүдэ бүлтэлхэнэ. Надад хоол зааж өгөх тоолондоо ийм амархан, амархан байгаа биз? Ингээд л боллоо шүү дээ гэд үнэн сэтгэлээсээ хэлнэ. Надад тэр хоолнууд нь үнэндээ амархан санагдахгүй. Хоол хийхэд угаасаа л хизээч ялрахдаггүй, харин хийсэн хоолоо урлагтай тавглаад ширээгээ засах дуртай. Ширээ дүүрэн төрөл бүрийн хоолыг Микачан маш хурдан, маш цэвэрхэн, маш амархнаар хийгээд дуусгачихдаг.
яг л хин нэгэн үл үзэгдэх тослох хажуудаа зогсоочихсан юм шиг тийм санагддаг байжээ. Хоолой хийж дууссан Мегажан хүүгээ аваад өдрийн алжаалаа тайлхаар усанда орно. Шүшүрт орхын хажуугаар халуун ваннд хөвтөж үсээ хатаадаг учраас баггүй хугацааг угаалгын өрөөндөө өнгөрүүлнэ. Мегажан ингээд өдрийн бүх ажлаа амжуулж хоолой хийж, гэрээ цэмцэлгэж, хувц хунраа угааж, хүүхдээ салхилуулж, хичээлийг нь давтуулж, орой усанд нь оруулахдаа аль нэгийг нь нөхөр минь хийж надад туслах ёстой гэж огт бодохгүй. Такоми саны гэртээ ирэхэд гэр цэвэрхэн, хоол бэлэн, ажилсаг, үзэсгэлэнтэй ихнэр нь хөөрхөн өрн хүлэн. Гол нь Мегачай маань төрөхөд 7 хоног үлдээд байдаг. Ёй гэж ганц ч хэлэлгүй энэ бүхнийг инээмсэглэн амжуулна гэдэг аргагүй хайрлам хүндлэн билээ. Оройн хоолоо нөхрөөд ажилласаа ирсэн эсгээс үл хамааран 19 цагт эднэ. Хоолны ширээний ард хоолны нарийн амт, түүний түүх, өдөр олж өнгөрсөн үйл явдлууд, хүүхдүүдийн талаар ярилцсан мөн илүү сайн танилцахаар бие биенээсээ илүү асуултууд асан өнгөрүүлнэ. Үндсэн хоол, салаат нь ихэвчлэн том тавганд ширээний голд тустаа савхтаа байж, гişүүд тус савхаар өөрийн тавгандаа хоолыг шилжүүлэн аваад буцаан тавих ёстой. Гэвч гэрэл маа нэг л мэтгэд бүхэл хоол салаатны савхуудыг түүсээр 2-3 савхтаа болчихсон сууж ах бөгөөд хинийг нь хоол нэмэхээр савх хайх үед үүнийг анзаарч бид бүгд бүүн инээдэн болдог байлаа. Удалгүй би энэ алдаагаа засаж заримдаа л ганцхан илүү савхтаа суудаг болсон байлаа. Хоолны дараа би аяг тавгаа угаахаар босхол тэр гурав яриагаа үргэлжлүүлэн дэлгэх нь олонтаа. Такоми-сан Микача хоёр хүүгийнхээ газрын зурган номон дээрээс Монголыг олж дээр нь байгаа сонирхолтой зургуудыг зааж тайлбарлуулна. Монголын талаар юм асах тоолонд нь төгсөөгийн нүд сэргэн нэг их урт тайлбар хэлнэ. Тэх бүрд нь тэд үнэн сэтгэлээсээ гайхаж бодлогширна. Орой олны дараах цэвэрлэгээ дуусны дараа Мегачан талархал илэрхийлээд унтахаар хэвтэх үед 21 цаг болсон байна. Унтахтаа хүүгээ заавал өрөөлөгө авч орох бөгөөд эрт унтаж, эрт босдог тэдний энэ зуршлыгч мөн өөртөө авч хэрэгжүүлэхийг их хүссэн ч одоогоор жоохон чадаагүй хэвээр л байна. Зурга Такуми-сан. Мегачан Тамаки хоёрыг өрөөлө орсны дараа Такуми-сан мөн л өрөө рүүгээ явж тэд гэр бүлийн алтан цагаа өнгөрүүлдэг хололтой. Хэсэг хугацааны дараа Такуми-сан өрөөнийхөө гэрлийг унтраагаад гарч ирнэ. Тэр хоёрыгаа унтах хүртэл нь хань олчхаад ажиллаа хийхээр гарч ирж буй тэр. Такуми-сан тун ирч хүчтэй, идэвхтэй, дог, өөртөө тун итгэлтэй, бас зоригтой нэгэн. Өөрийн бизнесийг дөнгөж шинээр эхлүүлээд байгаа учраас энгийнээс илүү их цаг хугацааг ажилдаа зарцуулах шаардлагатай үе нь ирээд байгаа. Такуми-сан хүүхдтэй сайн уулзах болдог бөгөөд Анандтай анх уулзахдаа л нүд рүү нь харж байгаад нэрийг нь хэлэхэд бүрэг даруй Ананд маань баахан инээж түүнээс хойш ихэл талтай байх болов. Чөлөөтэй зогсох цаг болтгол юм бол Анандтай эсвэл Тамакитай ноцолдож байгаа нь харагдана. Бидний ирсэн анхны өдөр шууд л Ананд Тамаки хоёрыг аваад усан дорхоор угаалгын өрөөний хаалгыг хаачгаж өглөө. Тэгснээ бид хоёрыг дэлгүүр явж гарч салхилж өөрсдөө цаг гаргаж болно шүү. Би Анандыг хариуцаад үлтий гэхэд өнөх гайхшрал улам лавширч байсныг сандаг юм. Мегачан гэрийн бүх ажлыг амжуулж Такуми-сан яг л зочид буудалд байрлаж байгаа юм шиг санагдаж болох ч бас үгүй. Такуми-сан амралтын өдрийн өглөө хүүгээ аваад явж явж ирнэ. Дэлгүүр хоршоо, цэцэрлэг түрээлэн зэргээр салхилуулж байгаа тэр хооронд Мегачан цагийг өөртөө зориулсан хүссэн бүхнийг хийнэ. Дэлгүүр явж ирэхдээ эх 7 оны хүнсний гол гол материалуудыг цуглуулж банш, бифштекс, бодаатай хорог, төмсөн шаржигнор зэргийг хийн хөлдөөж эхнэрийнхээ ажлыг хөнгөвчлөнө. Микачи ажлын өдрүүдэд заримдаа эдгээр хоолыг хөргөчнөөс шархшүүгэнд хийн гисгээд шууд шарж хэрэглэнэ. Мэдээж намагч гисэн хүссэн үедээ үүнийг хэрэглээрэ та нарт зориулж ийм бэлдсэн шүү, тиймч зүйлийг авлаа, иймч зүйлийг бэлдсэн шүү хэмээн ярина.
Амралтын өдрийн өдөр оройн хоолыг Такуми сан бүгдийг нь хийн. Тэр хоол хийхдээ тунчиг чадварлаг. Аав нь хоолны газар ажилуулдаг тоогоч мэрэгчлэлтэй хүн учраас багасаа л хоол хийх хүрлэгт суралцжээ. Тиймээс хоолыг Мика чанаас дутахгүй хөнгөн хурдан хийн. Та хоёрын хин нь хоол сан хийдэг вэ гэж асуухад Такуми сан аа сүүлийн үед Мика сан болоод байгаа гэж хариулсан. Мөн Такуми-сан амралтын өдөр хүүгээ усанд оруулах, хамт тоглох гээд бүх ажлыг хариуцсан угаалгын ажлыг л Мика өөрийнхөө тусгай аргаар угаадаг юм аа гэд хойшсон. Мика ч үнэхээр л угаалгыг өөр өөр жороор, өөр өөр хугацаагаар тусгайлан хийдэг үлээ. Харин манай гэр бүлийнхэн амралтын өдрөөр өдөржин байр үзэхээр гадуур явна. Японы байр суучлалын компаниуд зуучлалын хүсэнд өндөр төлбөр авах өгөөд түүнийхээ хэрээр сайн үйлчилгээ үзүүлнэ. Зуучлалын компанидэр мөлхөөдч болтгоо атсан бол цаашаа унах унаа уух усыг хариуцаад өдөржин дагуулад явчихна. Ингээд байраа догтож гэрээгээ хийхээр болвол бид аль бием шиг зуучлалын компани ажилтан Такуми санта утсаар яруулна. Такуми сан яруулаарэ гэсэн учир тэрэлтэй. Япон хүмүүс л хоорондоо ойлголцох хэлээр хэсэг ярилцсан дараа бидний зуучлалын хүсийг 50% бууруулсан байлаа. Монголч бол өө хөгшин хүрхи гадаад хэдэн хүмүүс коронавирусын үед хэцүү байгаа чи жаахан яриад өгчөөч гэж ярьсан юм болов уу гэж одоо таамаглана. Такуми саны тусыг нэгбүрчлэн бичвэл дуусахгүй. Ажлын эхний сар гэр орноо тогтоох бичиг баримтуудаа дүүрэгт бүртгүүлж цэгцлэхээс эхлээд олон ажлуудыг амжуулах цалинтай чөлөө өгч бид гурыг нүүхөр явхад өөрийн болон компани зүгээс тодорхой хэмжээний мөнгөнд тусламж үзүүлж өөрсдөдөө илүү байгаа цасан цагаан өнгийн хөшигнүүд, тогоо, хоолны саваас эхлээд мөнгө өрхийн оронд хэрэглэж болно гэсээр баахан туслалцаа үзүүллээ. Бид хоёрч аав ээжийн гэрээс л тусдаа гарах гэж байгаа хүүхдүүд чиг бөө юм боллоо. Түрээсийн байранд анхудаа ороход нийт монгол мөнгөөр 7-8 сая орчим төгрөг. Түүнээс гадна хов хоосон байранд орох учраас ойр зүрийн тавилга хэрэгсэл, наандчил угаалгын нунтаг, савн боо, хүнс гэхээр багтаал 10 гаруй сая төгрөг шаардаж байсан учраас эхний ээлжинд байгаа зүйлсээрээ болго гэсэн Такуми саны санаа зөв байлаа. 10 хоног хамтдаа амьдарч маргааш өглөө бид гурав шинэ байр руугаа нүүхээр боллоо. Нүүхийн өмнөх орой Мика чан, Тамаки, Ананд гурыг үндсний дараа Такуми сан төгсөө бид хоёрыг дуудаад цаас харандаа гарган нэгэн асуудлыг нухацтай ярихаар суулаа. Тэр нь өрхийн тооцоо байлаа. Одоо бид хоёр хідэн төгөргийн авлагатай вэ? Хідэн төгөргийн өглөхтэй вэ? Хідэн төгөргийн хадгаламжтай вэ? Хідэн төгөргийг сард зарцуулах вэ? Эхний сарудад юунд мөнгөө өрч болох бас өрөхгүй вэ? Гэх мэт тооцооллыг бид хоёртай хамт хийж хамгийн сүүлд нь 1 сая йений хадгаламжтай болж байж хэрэггүй зүсэд мөнгө өрөх эрхтэй болно шүү гэж хэлээд өөрийн туршлагыг элен далангуй ярив. Хүний нутагт өвдвөл, зовбол, гинтийн асуудал гарвал багтаал 1 сая йен буюу Монгол мөнгөөр 25-аас 26 сая төгрөг бэлэн байх ёстой гэв. Мөн Микачан манай шинэ байрны ойролцоох газрын зүрхийг нэг бүрчлэн шүүж бидэнд хямдрал зарладаг болон чанартай бараатаач арай хямдхан үнэтэй дэлгүүрүүдийг зааж цохож өгөх нь тэр. Офисын өрөөнөөсөө анх утсаар ярьж гэрийнхээ бичлэгийг хийн явуулж байсан танихгүй хүн Такумисан харин өнөөдөр төрсөн ах шиг минь элэгсэг дотн санагдах болжээ. Такумисан одоо бидний хамтран амьдрагч биш. Нөхрийн ажлын захирал. Тэм хідээч бидний хамтдаа өнгөрүүлсэн энэ 10 хоног хүний амьдралд тэр бүр тохиогоод байхгүй сонирхон мэдрэмжүүдээр дүүрэн байсан учраас ажлаас гадна өөр нэгэн намдан сэжин бидний холбосоор байгаа билээ. Утаах хэсэг Тамаки. Мика чам минь ядарсан байхдаа нийтлийн төгсгөл бидний 10 хоногийн аяллаа хамгийн хизүү хэсгийг цөөн үгээр дурдъя. Хөл оройн үед ганцхан насны зөрүүтэй хөвгүүд ашгүй хантай байж хоорондоо тоглоо сайхан байх нэ гэсэн бидний тамаг буруу байлаа. Тамаки анд хоёр ухраа олохгүй байсаар 10 хоног өнгөрөв.
хин хин нь айлын ганц хүү цэцэрлэгт яваад удаагүй сайн нийгэмшээгүй байхад нь хүл ороо тогтоож ахиад л гэртээ сууцгачихсан. Эд дураара, эд ааштай, эд өөрийн хөрөө зөрүүдэлдэг насны хоёр жаал. Хин хиндээ бууж өгсөнгүй, хин хиндээ найр тавьсангүй, нэмээд хэлт хараахан ороогүйч англиар өөрийгөө ойлголдог ананд японоор ярьдаг Тамаки хоёрт хилний бэрхшээл нь хамгийн том асуудал байлаа. Тэд хамстаа 10 минут тоглол маш их хугацаа гэсэн. Үгүй бол Тамаки арай томоор тоглоомыг нь булааж, ананд уурн хүрхтэй Тамакиг цохох, хин энэ бачимдахтаа ээж рүүгээ гүүж, ойрлж, хашгирч тоглоомоо булаацлах нь хэцүү. Энэ бүрд Мика-чан Тамакиг хөтлөн ирж анандаас, надаас уучлалт гуйж, уучлалт гуйлгана. Хизээч хүүхэдчүүдээ гэж Тамакиг өмөрөхгүй. Ингээх тоолонд нь би үгүй харин ч бидний буруу гэж ээжүүд нь хүүхдийнхээ өмнөөс уучлалт гуйсаар өндөрлөн. Би тэдний гэрт амьдарч байгаа илүү. Тэд миний гэрт амьдарч байгаа илүү гэж бодтал найр тавина. Нэг орой Мика-чан өрөө рүүгээ унтахаар орохынхаа өмнө доктоотой захаа гарт минь бариулчгаад яваадаг. Япон хэлээр цэвэр гаргацтайгаар ирээлхэн бичсэн тэр захаг нөхрөөрөө монгол хэлээр уншуулбал. Жаахан хүүхдтэйгээ айлын гэрт хэцүү байгаа хта. Гэр орон цэвэрлэнэ гэж битгий өрийгөө хүчлээрээ. Би гэр цэвэрлэж угаалга хийх дуртай учраас л байнга хийж байдаг юм. Өөрийнхөө дураараа байгаарэ. Бид хамттай амьдарч энэ гэрийг хуван хэрэглэж байгаа шүү дээ. Дүүтэй байж үзээгүй Тамаки өөрөөсөө бага насны хүүхдийг дээрлэхэд ах шиг санагдаад байна. Үнэхээр уучлаарай гэх мэтээр сэтгэлийн үгсээ бичсэн байлаа. Мика-чан, одоо 4 хоногийн дараа төрнө. Гэтэл бусдын тав тухыг, бусдын сэтгэлийг амар амгалан байлгах гэж хичээсээр. Илүү их сэтгэл хөдлөм үгстэй түүний цагтлыг сонсоод дэмийл нүлмэс цээлгэнлээ. Зовлонгоо ил гаргаж, бусдын жаргал баяр баясгал цаад болохгүй гэдэг Япон философийг Мика-чанаас анх яг тэгэхэд л мэдэрч илээ. Унтаж байгаа муурыг сэрэхгүй гэхдээ кимоногоо тастаж байгаа Япон бүсгийн зураг огтхонч хэтрүүлэг биш гэдгийг үгээр хэлж тайлбарламгүйгээр дотоодтой ойлгож сэрсэн нь энэ байлаа. Харин өнөөдөр бол 2020 оны 8 сарын 9. Такуми Асайсаны гэр бүлд бяцхан охин мэдлээд 2 сар болсон байна. Бид өнгөрсөн амралтын нэг өдрийг хамтдаа өнгөрүүлэх үеэр уг нийтлэл зургуудыг олон нийтэд түргэх зөвшөөрөл гэр бүлээс нь альбан ёсоор авсан гэдгийг энд цохон тэмдэглэлээ. Энэ өдөр миний төрсэн өдөр таарсан тул тэд бас л надад бэлэг бон бэлдсэн байхан тэр. Ахин уулзахад тончиг таатай байлаа. Баярлалаа.